Сайн байцгаана уу? За, тооцоо модлох математикийн хичээлийн хэлжид видеог оруулж байна. За, энэ удаагийнхаа видео бол бүгдээрээ. За, нэг хөсөгчийн алгоритмын шийдийг хайдаг аргуудынхаа сүүлийн нэг арга болох хөвчийн арга гэдэг аргыг авч үзье. За, энэ хөвчийн арга гэдэг аргыг яагаад сонгож болох вэ? Яагаад судлах ёстой вэ гэдэг дээр тодорхой жижиг тайлбар өгье. За, одоо хүртэл бид нар бол нэг хөвсөгчийн алгоритмын тэгшлийн бодлого, хэрчмийг таллах хувах арга, эгэл давталтын арга, за, ньютоны арга гэдэг юм гурван арга үзсэн байна. Тэгэхээр эдгээр аргууд бол тус бүтээ өөрийн таа болоо сул талуудтай. За, тухайлбал ньютоны арга бол тэгшлийн шийдийг даваа талын хувьд тэгшлийн шийдийг хамгийн хурдан буюу хамгийн цөөн алхмын туслалтаар олоод өгч боломжтой юм арга байгаа. Гэхдээ энэ аргыг хэрэглэх юм бол бид нар заавал нөгөө тэгшлийн буюу бид нар нөгөө нэг хөвсчийн тэгшлийг илэрхийлж байгаа тэр функцийнхээ уламжлалыг мэддэг байх шаардлагатай болж байгаа. Тэгэхээр энэ уламжлал нь мэддэхгүй. За, магадгүй тийм хэлбэр олддоггүй байвал бид нөгөө давталтынхаа утгыг бодохын тулд тэнд уламжлалын тооцоог авах хэрэг. Түүнээс болоод бидний тооцоол зарцуулах хугацаа удахаар байдаг ч юм уу, тийм. Ийм асуудал гарч болцчихгүй. Тэгэхээр энэ байдлыг зайлшгүйх юм бол бид нар энэ уламжлалын олох арга боёо, энэ уламжлалын тодорхойлолтод толгуулсан бас нэг өөр аргыг авч үзье. За, энгийн тул бид нар нэг хөсөгчийн функцийн уламжлалын тодорхойлтыг сэргийн санаа. За, ямар нэгэн f от x функцийн x0 гэдэг цэг дээрх функцийн өөрчлөлтийг аргументийн өөрчлөлт харьцуулсан дээр харьцааны аргументийн өөрчлөлт нь тэгрүү тэмүүлэх үе хязгаарыг, за, тухайн функцийн x0 цэг дээрх уламжлалгаа, за, 1 гэдэг томьёогоор илэрхийлнэ гэд. За, энийг бид нар нэгдүгээр бүрэстэй математикийн хичээл дээр үзчихсэн. За, энэ нь юу хэмжиж байгаа гэхээр тухайлбал функцийн аргументийг маш бага өөрчлөгдөхөд функцийн утга хэр их хэмжээгээр өөрчлөгдөж байна вэ гэдэг нь харьцаагаар илэрхийлэгдэж байгаа энэ хэмжээс. За, тэгэхээр бид нэр x0 гэдэг цэгийг дурын тодорхойлох хэмжээний дурын цэгээр сонгож авч болох боломжтой байгаа учраас энэ тохиолдолд бид нар нөгөө төгөлтийнхөө тодорхой цэгийг авчих тухайл ньютоны аргатай бид нар уламжлалыг олохдоо тодорхой тоон дарааллыг байгуулж байгаа юм. Тэгэхээр xe гэдэг цэгээр сонгоод авчих юм. За, тэгэх юм бол уламжлал маань ойр зуур ийм утгатай. Боёо, энэ хоёр нүхт тэгшлийн хангана гэдэг. Илэрхийллийг хангана гэдгийг харчихж байна. За, ингэхлээр бодлогын тавилт маань юу болж хөрөх вэ гэж. За, формалаар төсөөлье. XE гэдэг энэ цэг нь, за, f от xe гэдэг. f от x гэдэг энэ тэнцүү t гэдэг энэ тэгшлийн, за, бидний хүсээд байгаа тэр t гэдэг нь наривчлалтай ойролцоо шийдийг олдог буюу f от x нь тэгтэй хангалттай ойрхон байдаг байдаг. Тэгэхээр энэ шийд маань ойролцоо шийд болно гэдэг нь бид нар яхав гэхээр энэ тоон дарааллын, за, нөгөө ньютоны аргаар байгуулагдаж байгаа тоон дарааллын юм аа. Дараалсан хоёр цэгийн утга, за, бидний тоон дарааллын наривчлалаас бага байна гэсэн хангалттай байгаа юм шиг. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ наривчлалаас хангалттай байгаа үнэ гэдэг бол
энэ цэг нь энэ цэг нийлж байгаа буюу бид нар энэ дараасан хоёр цэгийн дээрх функцийн утгуудын зөрөг тухайн дараасан хоёр цэгийн хоорондох зайд энэ харьцуулсан харьцаа бол ойролцоогоор манай функцийн x e цэг дээрх уламжлалтай ойролцоотой байна гэж авч үзсэн юм. Тэгэхээр хэрвээ x энэ бидний тэгшлийн шийд байх юм бол зайлшгүй энэ 3 гэдэг энэ ойролцоо нөхцөлийг хангадаг байх ийм нөхцөл байдал хүрч байгаа гэсэн. Тэгэхээр үүн дээр үндэслээд Ньютоны аргаар нөгөө тэгшлийн ойролцоо шийдгийг болдог томьёонд саяын энэ буруу нөхцөлийг ашиглаж бичвэл дараах дөрөв гэдэг томьёо гарсан. За энэ томьёо хаанаас гарч ирэв гэдэг эргэд хэлвэл Ньютоны арга санаа. Тэгэхээр дараасан хоёр цэгийг тэгэхээр өмнөх цэгийнх нь тосломжтойгоор болж байгаа. За энд байгаа хуурт нь байгаа уламжлал байгаа. Тэгэхээр энэ хуурт байгаа уламжлалтаа илэрхийллийг оронд за энэ уламжлалтаа илэрхийллийг бичиж ашиглаж байгаа гэсэн юм. За ингэхлээр өөрөөр хэлбэл бид нараа яг хөглөр тоон дарааллын өмнөх хоёр шийдийн алхмын тусламжтайгаар дараачийн алхмыг хайж олж байгаа нэг ийм давталтай боллоо гэсэн үг. Өөрөөр хэлбэл ийм тоон дараалл байгуулах ийм аргатай болчлоо гэсэн үг. Тэгэхээр энэ аргад тулгуурлаад нөгөө альгүрийн тэгшлийн шийдий болж байгаа тэр аргыг бид нар хөвчийн арга гэж байна. За хөвчийн аргаар шийдийг хайхад бид нарт дөрөв том юм байгаа. Ийдэ нэмэх нэгдүгээр алхмын шийдийг ойролцоо шийдийг олохын тулд бид нар XE болоод XE-гээс хасхын нэг гэдэг өмнөх хоёр алхмын ойролцоо шийдийн өмнөх хоёр алхмын нөхцөлийг бодох хэрэг болно. За нөгөө талаас бид нар Ньютоны аргаар тэгшлийн шийдийг олоход энэ байгаа. Утгаан хуварт байгаа энэ уламжлал за илэрхийл тэгтээ тэнцэж магадгүй учраас тэр нөхцөлийг шалгаж давхар шалгаж явах хэрэгтэй байдаг. За энэ тохиолдолд нь ялгаахгүй нь бутрахын хуварт байгаа энэ илэрхийл тэгтээ тэнцэх буюу энэ дараасан цэгүүд дээрх энэ функцийн утга хоорондоо хангалттай ойрох буюу тэнцүү болох энэ нөхцөлийг бас давхар анхаарч явах хэрэгтэй болж байгаа. Та яагаад хөвчийн арга гэж нэрлсэн бэ? Тэр энэ хөвчийн аргаар буюу тий? За энэ томьёогоор тоон дарааллын дараачийн шийдийг байгуулж байгаа. Энэ алхам бол үндсэндээ за координатын хавтгай дээр x e f от x e болоод x e-гээс хасах нэг f от x e-гээс хасах нэг гэдэг нь хоёр цэгийн холбосон хөвч тэгээ тоон тэмдэглэгийг координатын тэмдэглэгийг огтлцох тэр огтлын цэгийг олохтой адилхан ийм арга. Тэгэхээр ийм учраас бид нар энэ нэг хөвчийн арга гэж нэрлэдэг. За геометр тайлбарыг нь дараах байдлаар харуулъя. Тэгэхээр f от x гэдэг функц x0 цэг дээр x0 f от x0 гэдэг координат цэгийг дайрдаг байна. За нөгөө талд нь x1 цэг дээр x1 f от x1 гэдэг цэгүүдийг дайрдаг. Тэгвэл энэ хоёр цэгийг дайрсан шулууны тэгшлэгээс координатын тэнглэг буюу x2 f от x зүг тэг гэдэг энэ нөгөө шулууны тэгшлэг мөн координатын тэнглэгийг x зүг тэг гэдэг шулуунтай огтлох цэгийг олвол яг
энэ том юм гарч ирэх байдаг. За энэ маань яг хөглөр манай функцийн ойролт шийд болж болно. За тэр цэг дээр функц утга маань тгээс ялгаатай байвал дахиад яг уу тэр ялгаатай цэгээ бид нар хэрчмэхээ нөгөө хөвчихө нөгөө төгсглийн цэг бол сонгож аваад ингээд дараагийн x2 цэг мэтлэн x3 x4 хэмсэн цэгүүдийг хайж явсаар энэ маань нөгөө функц маань тэнхлэгийг өгтлөх тэр цэг рүү нийлэх юм учиртай. Тэгэхээр бид нар бол энэ бол хөвчийг татаад за тэр хөвчийнхөө тэнхлэг өгтлийн цэгүүдийн тосломжтойгоор за функц маань координатын тэнхлэгийг өгтлөхын шийдэл олох ийм аргыг давтан ашиглаж байгаа учраас энэ аргыг хөвчийн арга гэж нэрлсэн байна. За зургаас харах юм бол энэ бол номын хөвчтэй төстэй харагдчихаа. За жишээ. За f(x) + x-ийн квадратын нэмхэнд 2-ны 1 үржих y-ийн хасах x гэдэг энэ тэгшдгийг тэгшдгийн шийдийг за 10-ийн хасах 6 зэрэгт наривчлалтайгаар олох юм даалгавар өгсөн байна. За бусад аргуудтай харьцуулах үүднээс за ялангуяа шийдийг олж хурдыг харьцуулах үүднээс би эгэл давталтын арга, ньютоны арга, хөвчийн арга гэдэг энэ гурван аргаар 10-ын хасах 6 зэрэгт наривчлалтайгаар шийдийг олох тэр алхмуудыг дарааллан харуулсан байна. За эгэл давталтын арга бол 15 алхмын дараа шийдийг олж хөв боломжтой байна. За ньютоны арга бол за 5 алхмын дараанаас бид нар шийдийг олоод өгөх боломжтой байгаа бол эгэл давталтын арга ньютоны аргаас бодвол арай олон буюу за 7 алхмын дараа бид нар шийдийг олж өгч байна. Хөвчийн арга. За ингээд хөвчийн аргын алгоритмыг авч үзье. За бид нар бол оролтын утга нь юу байх вэ гэхээр за тухайн тохиолдолд f(x) функц за эсвэл f(x) функцээр илэрхийлэгдэх тэгштгэл байна. За мөн шийдийн шийдийг хайж олох анхны нөхцөл x0 болоод x1 байна. За энэ нэг x1 гэдгийг анзаараа тэмдэглэе засаад авчаа. За мэдээж бид нар шийдийг хайхад тодорхой хүлэн зөвшөөрч болох алдаа буюу тодорхой наривчл байх хэрэгтэй. За нөгөө талаас бид нар яг тэр тухайн төрүүн дээр тухайн бутхайн хуваар тгээс ялгаатай байх хэрэгтэй гэдэг нөхцөлийг анхаарах хэрэгтэй гэдэг ч юм уу тийм. Ийм байдлаас болоод бид нарт шийдийг олж өгөхгүй битүү давталт болчих ийм магадлалтай учраас бид нар тодорхой алхмын дараа бид нарт бол шийдийг энэ давталтын процессыг зохицох ийм шаардлага гардаг. Тэгэхээр давталтын хамгийн хязгаар юм бас оруулаад өгчхөд зүгээр энэ тохиолдолд. За яагаад энэ давталтын дээд хязгаарыг оруулах шаардлагатай талаар хичээлийн төгсгөлд эргэж хэлж өгөх хэрэгтэй болно. За тэгэхээр үр дүн бид нарт юу гаргах вэ гэхээр нөгөө энэ f(x) функцийн ойролцоо шийд. За x оддтой гэдгийг жинхэнэ шийдийн ойролцоо шийдийг олох хэрэгтэй. За магадгүй жинхэнэ шийдийг олж чадаагүй тохиолдолд бид нарт бол шийдийг олж чадаагүй танах бүтээгүй хариулт өгөх хэрэгтэй. За алгоритм яаж ажиллах вэ гэхээр үндсэндээ давталтын хамгийн их утгаас давчаагүй бол шийдийг хайх ойролцоо шийдийг хайх процессыг бол
үргэлжлүүлж явах хэрэгтэй. За давталтын алхам бүр яг хөглөр тоон дараалын дараачийн утга болох ойролцоо шийдийн хайж байгаа тэр утга авна гэсэн үг. За давталт ямар үе зогсох вэ гэхээр нэгдүгээр нь хэрвээ дараасан хоёр шийдийн утгын зөрүү буюу за бидний шийдийн наривчлаас баг зөрүүтэйгээр шийдийг өгөх юм бол бид нар бол энийг шийд олдлоо гэж үзнэ. За ойролцоо шийд олдож байгаа тохиолдолд бид нар тэр ойролцоо шийдээ нэгдүгээрт хэвлэх ёстой, хоёрдугаарт ингээд бидний бодлогоо шууд зогсох ёстой. Хэрвээ бид нарт нь ойролцоо шийдийг олж өгөөгүй бол давталтынхаа дараагийн алхам руу шилжин. За энэ тохиолдолд мэдээж яах вэ? Давталтаа тоолоод явах ёстой. Давталтынхаа тоолыг нэгэр нэмэгдүүлээд ингээд шийдийг олоод явна. За түрүүн би алгоритм дээр хийсэн ягаад бид нар энэ давталтын хамгийн их утгыг авах ёстой вэ гэж. Тэгэхээр энэ нэг өсвч ялгын төгсгэлийн шийдийг болох юм нараа. Нэгдүгээр шийд ямагт олдох уу гэдэг асуулт байна. Дэвшигдэж байгаа. Тэгэхээр ерөнхий тохиолдолд бол энэ хөвчийн аргаар шийд байна олдохгүй. Ягаад гэвэл энэ шийд олдох олдохгүй гэдэг бол effort x функц болоод за анхны цэгийн сонголтуудаас маш их хамаарч байгаа. Хэрвээ effort x функц нь а бай завсарт тасралтгүй бөгөөд за effort x 0 x 1 гэдэг нь завсарт буюу тийм effort a b гэдэг нь завсарт хэрчмийн төгсгөлийн утгууд нь сөрөг тэмдгэр ялгаатай байвал шийдийг ямагт олж өгсөн олж өгдөг. За шийдийг хэр хурдан олддог вэ? Хэдэн алхмын дараа олддог вэ? Сая бид нар жишээн дээрээс харсан. За энэ хөрчийн арга бол хэрчмийг таллан хуваах аргаас илүү хурдан, за эгэл давталтын аргаас илүү хурдан буюу цөөн. За ньютоны арга харьцуулах юм бол ялимгүй олон давталтын дараа бид нарт шийдэл болж өгдөг ийм арга байна. За ингээд энэ үтгийн бижэний хувьд өндөлтөнд анхаарал тавьсан баярлалаа.